Худалдаа аваад ирнэ, авсан болсон юм. Тэр чи өлсөхгүй нөө? Төлөө явж юм мэдэл. Пицца. Юу пицца? Тэр чинь юу? Гоё пицца идэл та. Ээ, гоё шинэ хоног эц гоё шүү дээ. Сайхнаа чамайг мэдэхгүй гэсэн дуртай гэдэг чинь. Хэлчих юмсан. Өө, хэлээд үзээрэй чи. Яа, энэ гиз нэр өглөөнөөс хойш эвгүй оргидох. Хэцүү байна. Яах юм бэ? Чи болооч. За. Чи одоо ямар заваарсан юм бэ? Юу, жолооч би биш шүү. Энэ ах юу? Бас гиз нь хөвжиж бас гизэтэй. Тийм Аруна. Харин тийм. Тэгээ тэр үед нь зүгээр өнгөрсөн ч гэсэн одоо бодоод харахаар бүр дургүй хүрээд ах юм. Хүний байдалд оруулаад. <laughs> За. Дөлгөөнийг одоо хүртэл мэддэггүй юм уу? А? Гэртээ байхдаа яадаг билээ? Нохой шиг унтаж гахаа шиг идээд дээрээс нам хамраа ч угаахгүй. Шал өмхийгээр унгаал байж идэв үстэй. За, эргээд ирээ. Йой. Чи ч одоо ямар хайшин юм бэ? Хэл чимээтэй орж ирэхэд яа тий? Хүн айлгаа хийчих юм. Би сая хэл чимээтэй л орж ирсэн шүү дээ. <coughs> Гээд. Юу муухай сүнс сүдэр шиг орж ирлээ. Сая яасан? Дөлгөөний тухай ярьж ирсэн юм уу? Үу, ямар Дөлгөөн? Танай найз. <laughs> Юу гэж би найзынхаа тухай ярьж байгаа юм? Нөгөө тий. Дөлгөөнө гээд бас нэг манай найз хүүхэн байдаг аахгүй юу? Чи танихгүй. Дараа нь яг танилцаарай заа юу. Хөө. Чи ямар заваа юм гэдэг. Яасан юм? Чи над идэж байгаа чинь бүр ингэ бичлэг хийж байгаа сайхнад харуулчихсан. Харин тий. За сүртэй шүү дээ. Яасан юм? Дөлгөөн араа. Царай нь айгүй хөөрхөн. Хийж байгаа үйлдэл нь дандаа эсрэг. Харин тий. Йой. Ёстой биш. Би гэртээ чөлөөтэй өөрөөхөрөө байдаггүй. Миний найз залуу хараагүй бол болоо юм шүү. Энэ чинь ерөөсөө эмэгтэй хүн байх ёстой асуудал шүү дээ. Та хоёр ч гэсэн өөрсдийнхөө муу мухайг найз залуучуудад харуулах хүсэхгүй л үстэй. Чи жишээлбэл Төвшинд. Би л өөрийнхөө байгаагаараа л байна. Хүн зүгээр нь хоол идүүлчихгүй. Болий. Болол болиод шууд усанд ор. Одоо юу? Тий. Залхуу хүрээд байна. Үгүй чи ядаж над ам хамраа угаал та. Баахан сармис идчихэд. Би өрөөндөө ороод одоо ганцаараа унтна. Сүртэй. Үгүй Дөлгөөнөө. Усанд ор. Үгүй. Үгүй гэсэн хүнийг яах юм? Хаяа ай наа чи. Ёстой бөгтөхгүй нэр. Яанда. Йой. Идэж байгаа нүдэнд харагдаад байх юм. Йой. Оройн мэнд охидууд. За орой минь. Ой, орой минь. Хей, энэ хүнд хоолны араас жимс. Оо за баярлалаа. Зүгээр. Биш. Дөлгөөн найз. Байгаа штэ. Дөлгөөн унтж байгаа. Оо, оройлцсон биш. Биш унтж байхад нь жоохон харж байгаа юм болох уу? Оо. Тэгээ ч тий. Баярлалаа. Сэрээч вэ. Усны зардал 45 мянга. Нойлын цаас 15 мянга. Лууван 1500, саван 2 мянга. Тэгэхээр чинь Хөөе, чи одоо юун тооцоо гаргаад байгаа? Аа, энэ гэрийн нэг сарын зардлыг гаргаж байна. Гэрийн нэг сарын зардлаа. Тий, хэрэглээний зардал. Наа нойлын цаас чи ямар өндөр гарч байна? Харин 15 мянган сард. Тий. Надад энэ сард би 7500 орлоо. Сайхнаа. Найз нь чамаас нэг юм асуух гэсэн. За. Найз нь нэг найз залуутай болохгүй юу? Өө за. Тэгсэн чи харин амныхаа эвгүй үнрээс жоохон санаа зовоод. Тэгээ харин яах вэ л гэж асуух гээд. Амны эвгүй үнрээ гэж. Наа чи их ноцтой шүү. За, би чамд нэг зөвлөгөө өгье. За. Нэг эм байдаг۔ Нэр нь юу лээ гэж. За, би санахаар хэлнэ заа. За, чи тэр эмийг аваад уучих заа. За. Тэгэл нам. Нам уу? Яг уу? Яг. За, юу вэ? Найз нь тэгвэл тэр эмний чинь нэрийг бичиж авна шүү заа юу. Би явлаа. Байна. Яах вэ? Санаа л залгаж байхгүй юу? <laughs> Тараад өөр ажилтай юм уу? Тэгвэл тараад уулзъя. За. Ямар нэг юм болсон юм байх даа. Амталгаат худалдаа явагдаж байна. Ингэж өгөөч. Ингэж өгөөч. Ингэж өгөөч. Ингэж өгөөч. Инг. Чи одоо ямар сүртэй юм бэ? Наад муу жижигхэн байхнаа чи өөрөө барьчаач тээ. Бид хоёр тоглож шít. Чи гац нь хаана байгаа юм бэ? Мэдэхгүй юм чи хайгаад олчих. Чи яг улаан хөрлөө. Ингэж өгөөч тээ. За, би чамд гоё хөөргөе. За тэг. За. Оп. Ма. Ма. Хүү. Чи ийм доогуур хүрч болохгүй шүү дээ. Оош. Гац нь байхгүй шүү дээ чи. Йоо чи ямар. Заавал гацаар явах гэдэг юм. Гадаа ийм гоё ох чи наад муу майхан чи хийсээ явчихвал гэж. Гацыг хатгах ёстой байгаа үстэй чи. За тэгэл өөрөө аргал. Маа. Чи машин үлдээсэн биш үү ой? Ой. Энэ модыг зороод найз нь гац ичих үү? Тэгээд. Юу яан заяа? Чи наадахаа барьчих, найз жоохон байж байгаа та хоёрт гоё шорлог хийж өгье заа. Гоё. Ош ханга хутга аваа. Хутга. Хутга байхгүй шүү. Чи энэ аваар яваад хүн амьтнаас хутга зээлчих заяа. За юу яриад байгаа юм чи? Маа хутгагүй бол энэ чи би яаж зорж гац хийх юм бэ өөш? За хайгаад олчихоо. Маа. Тийм цаа чи нэг майхан биш үү гуйчаач тийм. Юу чи хүн зараад байгаа юм бэ? Гоё гоё. За тэгээ. Удаан. Чи өөрөө өөрөө Удаан Хүн нүүр амаа будчаад хамаг байдаг хөөрхөн дээрээ тавиад гараад ирчих чи хөөрхөн ч гэж хэлэхгүй юм даа. За хөөрхөн байна, хөөрхөн байна. Йоо, хүчээр хэлж энэ тэр. Чи ч бүр хайр нь хүрчжээ, уйдчич те. За яасан байдалгүй нэ зүгээр л шүү дээ. Юу ч тийм байд вэ? Чи нэг л сонин байна даа. Түрүүн залгахад утас муцаа авч мавахгүй юу? Ээ тэрэндээ биш жоохон ядарсан юм байлгүй дээ. Нэрээ ядраад байгаа юм уу? Харин жоохон ядарч ш. Тэгвэл ядаргааныг хавцал өмсөдөх үү? А за байж байгаа. Юу юм наа чинь? Амны гаа. Аа. Өдрийн хоолыг идчихээд шүдээ угаагаагүй юм уу? Угаач ил та. Ер нь шүү дээ. Хүн өдөрт 3 удаа амаа угааж явах хэрэгтэй. Үүнээс хойш өдөрт 3 удаа шүдээ угааж зан заа юу. Чи юу ч гэсэн цоцчих. Би яах юм цацаж? Би амаа угаачихсан юм чинь. Үгүй тэгсэн ч гэсэн хамаагүй зүгээр цацчихаа. Цацахгүй ээ. Би угаачихсан гэдэг чинь. Яавал гэсэн нэг цацчих л да. Цацахгүй гэдэг шүү дээ. Чи ч одоо яатсан бэ? Хийдэггүй хийдэггүй үйлдэлээ гээд нэг сонин бах юм. Аа. Эрчүүд үүдээд ирэхээр ингэж өө хайгаал. Яасан? Надаас муухай үнэр мөнөртэй дээ нүү те? Ээ гү тийм биш. Тэгэл байгаа юм байна л да. Өө бүр цаашаа харж энэ тэр. Хармааргүй байгаа юм чи намайг. Ээ зүгээр л биш тэгэхээр яасан бэ? Явъя. Хөдөл. За за. Өө 2-0. Тэгээ яг тоглолтын хэр ингэдэг байхгүй. Чаддаг байхгүй. Сэргэлээ. Миний найз тэр майхнаас ч хутга гуйгаад авчих заяа. За за. За. Хөөе, уйдсан шүү найдвартай. Хөөрхий ахаа. Хутга олж ирж байгаад. Модоо зороод гац хийчих л та. За хэд байгаа вэ? Сайн байна уу? Үгүй сайн байна уу? За сайн байна уу? Сайхан амарч байна уу? Сайхан амарч байна. За өнөөдөр чи сайхан өдөр байна. Гадаа гоё дулаахан. Харин тийм ээ. Юу нэг гуйлттай явна нөхөө. Өө за. Та ийшээ суугаач идэ ам. За баярлалаа. За сайхан идэ амсч. Аа. Юу? Аа хутга байхгүй цөхөө. Хутга уу? байгаа байгаа. Байж байгаарай. Би хайгаад юм. Энийг хүн. Аа, систем маяг байна. Хүү. Аа, ямар гоё юм бэ? Яа. Сайхан амарч байна. Сайхан. Сайхан. Ус гоё юм уу? Гоё байна. Би харин ирчээд ус руу орж амжаагүй л харин. Та хоёр бас гоё байгаа юм байна те. Үгүй харин. Энэ хүн хутгагүй учирсан байх. Одоо. Тийм зүгээр л Гоё байгаа юм байхгүй би хутга асуугаад. Хутга! Хутга гоё байна! Аа, хутга гоё байна! Хайраа хоол хийчлээ. Гоё. Лууван солио. Гоё авсан. Мм. Чэвэр юм бэ. Аа, гоё. Янз. Яа. Зөндөө их мэт чи. Ядраад нойр хүрчлээ. Хайр нь орж унтлаа. За. Уучлаарай. Ой! Хоол идэ чи. За за одоо очлоо. Юугаа бодоо суугаад идэв бэ? Ой, хоолоо идээсэй. Хоол идэх сонирхол алга аа. Үгүй байна даа. Юу болсон? Аа, манай найзад нэг юм тохиолдсон гэнэ. Юу? Манай найзын найз охин жоохон бохир гэнэ. Тэгээ тэрийг нуугаад байдаг гэнэ. Тэгэл тэнд нэр ямархуу зөвлөгөө өгвөл зүгээр юм бол доо гэж бодлоо. Ер нь амьдрал дээр эмэгтэйчүүд чинь эрчүүдэд гоё харагдахын тулд тэгдэг юм шүү. Харин манай солонгол тэр байдлаа жоохон засмаар байгаа юм даа. Тэндүүрлэн талан байгаа юм даа. За, хоолоо. За. Сайхан шорлогоо. Тэрийг тавьчихсан уу те? Йоо. Яаж н гайгүй юу хөшөө? Өчигдөр шал балай юм. Би ер нь өөрөө л тэр хутгандаа явдаг гэж тий. Харин тийм шүү дээ. Солиорч юм уу? Нам хоёр чи тоглоод намайг тоохгүй байсан биз дээ. За одоо битгий уурлаа найзаа. Одоо сайхан шорлогоо идчихэд гурвуулаа энэ гоё усан дор идэх үү? Гол. Яа. Ийм гоё өдөр чинь тийм үстэй. Мөрөөрөө гэртээ л байж идэг байж. За зүгээрээ минь за яа. Зүгээр болчих штэ. Наад жоохон мөрийг бариад идэх үү? Яа, зүгээр. Зүгээр бай. Хамаг би хүндүр ах чи яах гээд байгаа юм бэ? Тэгнэ тэгнэ аргагүй аргагүй. Чамайг би энэ болорсон байгаа шүү дээ. Хүш. Нэг жоохон байхад ингэдэг байсан штэ. Бие ингээд элсэнд булуулчихаар хамаг биений нөгөө болроо арилдаг гэсэн штэ. Тийм үү? Тийм. Толгойг нь гаргаал ингээ бүх биеийг нь ингээ элсэнд булчих юм бол нэг шарх зурвч аюу хурдан идэгдэг байхгүй юу? Эсэргэвлэг булчих л да элсэнд. Ядаад ах юу вэ? Тийм үстэй. Нээрээ тийх үү? За зүгээр бай. За цаашлаад над нүдний чинь хүүх мөх чинь арилгах чинь билүү. Зүгээр бай заяа. Одоо бүр амьдаар нь буулах нь намайг аа. Зүгээрээ. За чи зүгээр хурдан шорлогоо идэ хурдан наад нэг юм алан уулгах юм бол Яах гээд байгаа юм бэ? Зүгээрээ босоод ирээ. Нээрээ тэгнэ. Чийгтэй элс чинь хүний өвчнийг авчдаг байхгүй юу? Тийм ээ минь. Нээрээ авчдаг юм уу? Тийм юм аа. За маш. Ёо яаж яаж. За за. Оо тий тий өвдөж байгаа өвдөж байгаа айж байгаа. Шилээ. Оо тий бас стилтэй аа. Чи яаж яваад байгаа юм? Угаасаа ингэж явмаар санагдаад байна цаанаасаа. За наашаа. Илүүр. Битүү болно шүү. Аа за. Одоо тэр талаас нь заяа. За. Ангаа. Яаж нам цангууд яа хийдэж шүү заяа. Яа. Тэгээрээ. За одоо бараг Бараг болчихсон биш үү? Болж гин үү зүгээр үү? За овоо хүнд биш үү? Дээрээс дараа тэгээ бүр хөдөлж болохгүй юм биш үү найзаа. Зүгээрээ зүгээр. За миний найз хэсгийнхаа хөрсөнд. Ой! Чи бод яагаад байгаа юм бэ? Тоглож штэ. Муу ёстой тоглоод тах тий. Боловч байж байгаа чи. За бид хоёр эргээр жоохон явж байгаа дэрий заяа. За найз нэг байж. Нар гэж байна найз. Оо би чилээ. Ээ за шилээ. Ой нөө. Оо За найз нь энэ хүндээ сайхан унтаж амарлаа шүү. За. Аа сайхан юм. Хэний юм чи утас нь бас яагаад холбогдохоо болчих вэ? Хүй. Чи харайгүй юм уу? Харайгүй. Үгүй яасан? Сэтгэлээр унаад байгаа юм уу? Хөш хоёлаа явж сайхан сэтгэлээ сэргэтэл гэд сэтгэв. Гэдсээ. Тийм. Па би тийм юм шүү л та. Үгүй би дургүй. За больчихлоо байхгүй юу? Аа сайхан байна. Юу шүү болтоо. Алууд чагаар өөрөө орвоо. Энэ нээрээ үнэхээр гоё байгальтай газар юм а тий. Харин тийм ээ. Гоё л юм байна. Нөгөө сэргэлэн чи яаж байгаа бол? Яавал гэж тэ өшөө жоохон хэсгээ. За. Жоохон ийш явах уу? Гар болоогүй юм уу? Гоё юм шүү усан дотор. Я я я. Оо яач вэ? Я. Яач вэ та? Я хөл рүү нэг юм атгах зоогдчихлоо ёо. Оо ямар балай юм бэ? За нааш наа. Я. За байж байгаа шиг. Явж болох уу? Шилэн дээр гიშгч гიშг боллоо. Яа. Яа. Оо ямар балай юм бэ? Оо цус гарцсан байж шүү. Яа. Яана. Үш аймар болцсон биз дээ. Ёо. За би нэг гүрийж яагаад машин руу явчихъя. Ёо, жоохон зөөлхөө. За тэгээ тэгээ түшээ. Ёо, энэ гол дотор яах гэж ингэж шил хаядаг байна. Харин тийм ээ. Ёо намайг дараа алчмаа. Ёо. Яа, байж зөөлхөө ороо яа. Яа. Ой, Дөлгөөнөө! Дөлгөөнөө! Ой! Одоо сайхан орж ирээд намайг асуух юм бол өнөөдөр ерөөсөө гэрээсээ гараагүй өдөржингөө гэртээ ирсэн чи тэр ойлгосон уу? Тийм тий. Йой. Сайн байцгаана уу? Хаалга ч онгорхой. Дөлгөөнөө байна уу? Байгаа. Сая орж ирсэн өнөөдөр ч ингээ гэртээ байгаа шүү дээ. Яасан? Өрөө рүү нь очиж үзье. Өрөөндөө байгаа. Чи одоо юу та? Оо! Юу хийж байгаа сайхан аа? Өө дими. Өөрөө нөгөө нэг гоё хонины гэдэс идчихээд цайны газараас гарч ирсэн хүн мөн үү? Хийцэн. Тэ. Юу гэж? Уул нь ч хонины гэдэс биенд сайн сайн л даа. Тэгэхдээ хурдан гүйжэлээ шүү. Юу яриад байгаа? Би юу ч ойлгохгүй байна. Битгий мэдэн будлиад ээ. Ойлгохгүй байна ч гэж. Би бүгдийг мэдсэн заа юу. Ер нь үнэнийг үнэнээрээ байвал их зүгээр шүү Дөлгөөн гуай. Үнэнээрээ байвал энэ тэр гэж чи юу яриад? Би түрүүнээс хойш энд ингээл ном уншаал байж штэ. Чи харин надад саад болоод байна. Цаашаа гар даа. Дөлгөөн. Чи нэг юм мэдэж ав заа юу. Намайг худлаа ярьдаг хүнд дургүй гэдгийг чи сайн санаж бай за. Ямар тэнэг юм бэ? Харчихсан юм байх даа. За ямар нэг нотлогоо байгаа ш. Яа. Гүнгэд энэ хөлбөр. Ой. Ангаа. Аруна. Цаг хэд болж байна. Найз надаа гаръя. Ангаа Аруна. На одоо гаръя найз намайг аваарай. Ой Ангаа. Аруна. Ангаа Аруна. Хоёр тэнэг чинь намайг мартаад явчихсан юм биш үү? Ой Ангаа Аруна одоо босоо намайг гаргал даа. Ой Ангаа. Аруна! Хоёр тэнэг чинь хүн орхиод явчихсан биш үү? Ой Ангаа Аруна туслаарай хүн байна уу? Намайг эндээс тусла авар. Оо Юу хийж байгаа хөшөө? Оо сайн байцгаана уу? Сайн сайн. За сайн байцгаана уу? Сайхан амарцгааж байна найзуудаа. Хөгшин чи энэ үхэн зугаалж яваа юм аа. Тэ хөгшин хөдөлж чаддаггүй. Cheers. Нээрээ хөдөлж чад болохгүй байгаа юм уу те? Чаддаггүй. Найзаа ухаад гаргаад өгөөч. Хөш энэ шилийн хараа аятайхан юм шүү. Харин дажгүй юм шүү. За байж байгаа хөшөө. Үгүй за за хөшөө яаж ийна өө. Ямар юм хөшөө? Найзуудаа. Nice байна заяа. Мэ. Хей хей харин мэн харин. Ямар зогч ийн хөшөө. За Баярлалаа. намайг сулжаач өө. Оо сулжаач гэм хоёр. Мөхөдрүүд би ална шүү та нар. Шил авчаад наач өө. Юу гэнэ? А? А? Юу гэнэ ой? Юу гэсэн? Ой. Юу гэсэн? Нана болгоомжтой бай заа юу? Хаяа штэ. Та хоёр яаж намайг сулжаач гэм үү? За яах вэ? Тэр хүний замун үзүүрт уулзлаа мөхөдрүүд минь заа юу. Та хоёрыг би таарсан газар. Чүм юу гэдэг байгаа юм бэ? Юу гэж? А? Юу гэж? Томото заа юу? За. За сайхан амарцгаа. Болгоомжтой эндээ амарлаа хөш. За сайхан амарцгаа. Болгоомжтой. Эндээ амарчъё тийм баяртай. Ямар хөгийн гарууд вэ? Ямар хүний үнэргүй новшнууд вэ? Туслаарай. Ханга. Яаж байгаа юм? Гол руу ороод ирэхээр яаж байгаа юм бэ? Таараа тийм биш штэ надад итгэлтэй. Ой миний ой ой би нэг хайр гэж дуудаад байгаа хайр удаа. Эднийг хайр нь байна. Хайргаа авраарай. Хайр. Аа! Хүндээ хайртай байдаг шүү дээ надад. Сайн уу хайраа? Чи сая миний хайрыг хайраа гэсэн үү? Би нөгөө хүндээ хайртай байдаг шүү дээ. Чи сая хайраа гэсэн. Туслаарай. Хангай. На жоохон халуун шөл болчих. Салаарч юм уу? За битгий уурлал даа. Өчигдөржингөө чи тийч нэг булш шиг хэвтээ үстэй. Өлсөж байгаа шүү дээ юм аа. Та хоёр намайг яаж байгаа юм? Аа? Элсэнд булчаад өдөржингөө шөнөжингөө хаяад тахтай байдаг та хоёр. Уучлаарай. Би шөнөжингөө орилсон мэдэв үү? Туслаарай! Авраарай гэж шөнөжингөө орилсон мэдэв үү? Үгүй би ч гэсэн бас энэ гол дотор явж байгаа хөлөө бэртээсэн шүү дээ. Хогч нь мэдэв юм уу? Миний хаячаад. За мэ халуун дээр нь жоохон шүл гуйчих л даа. Халуун юм уу? Халуун дөнгөж сая хийсэн юм аа. За миний дуучгаа. Йоо. Йоо. Там хоёрын царайг харахаас дургүй үрж ир мэдэв. Би юу ганцаараа идлээ. Баларсан юм. Өчигдөр ч одоо юу болчихоо? Амралтан сайхан амрах гэж ирсэн биш үү? Баларж байна тий. Харин тийм. Хоёлаа юу хийх вэ? Хөгжилдөө л дөө. Зугаатай юм л да. Ингэх үү. Үхэр тэргээр зугаалах уу? Үхэр тэргээ. Тий. Энүүгээр үү? Тий. Тэгээ л да. Би жолоод тийш заяа. Юу ч хөгжилтэй. Яана гайг байгаа. За одоо гурвуулаа амралтан дээр жоохон онцгүй болсон ч гэсэн буцах замдаа гоё цоглог явна шүү аа. Тэгнэ. Тэ? Сэргэлээ. Би найз одоо битгий уурлал даа найзгаа уучлаарай. Яах юм энэ найз юм уух юм уу юм идэх юм уу яамаар байна? Салаар! Там хоёр хүнд ав балаад байгаа юм уу? Яагаад байгаа юм бэ? Аа? Миний царайг харж гин үү? Чи би ийм царайтай болчиход яаж буцах замдаа гоё хөгжилтэй ай ай явах уу? А хөгжмөө унтраа! Хүнийг юм болгох чи өөрсдөө нэг рок дуу сонсоод хөгжилдөөд явж гин. Йоо. За миний найз одоо уурлахаа больчоо штэ. Даагас! Мэдэв там хоёр. Хэнээс болж би ийм боллоо? Арайч тий нэр би хөдлөх нь битгий хэл амьсгалахад надад хэцүү байна ойлгож байна уу? Би буцах замдаа унтна. Тийм болохоор хөгжмөө битгий чанга тавиарай заа юу? Юу хөгжмөө битгий асаа. Өөртөө сайхан юм идцгээ бууцгаа. За. Нөгөө наа чи нэг дэлгүүрээ над руу гараад зогсож байгаа. Одоо нэг жоохон замдаа цоглог явъя тхөө. Үе цаад чи жоохон сэргээ яа. Тэгээ. Ямар сайхан болов уу? Ёстой сайхан боллоо. Бидтэй хайр амрыг те. Тэгээ. Яа. Аа ёо ёо. Яасан нойрч хүрээд нэ. Харин тийм ээ. Нойр хүрээд ноцоор ёо. Хайр тий. Хөгжим асаач. I'll be the one if you want me to. Хүү. Энэ одоо ямар сонин дуу яваад байгаа юм бэ? Яасан? Манай машинд хэзээ ийм дуу явж ирсэн юм? Ийм дуу байдаггүй лүү? Үгүй энэ манай машин мөн үү ингэхэд үү яа? Сэргэлэн. Үгүй сэргэлэн байхгүй шүү дээ. Үгүй. Юу вэ? Энэ манай машин биш үү шүү дээ. Яахаараа биш байд юм бэ? Чи буцаад эргээч. За. Эргэлээ. Энэ яагаад машин солигдчихов? Мэдэхгүй. Хараа, хөгжим асаач л та. Оо. Юу вэ? Энэ ямар сонин дуу? Ийм CD байгаагүй. Байгаагүй тийм одоо яагаад сонин юм аа юу бэ? Би та хоёроо хөгжмөө унтраа. Аа! Ай, хэн бэ? Өөрөө юм бэ? Аа, түрүүний юм бэ? Аа, тийм муу бай, биш үү муу юм бэ? Аа, муу юм даа, тийм үү? Тэгээ миний машин дуусна уу? Аа, зүгээр байгаа та хоёр манай машин дээр юу хийж байгаа юм бэ? Аа, тийм үү, бүрүү. Аа, яг бүр за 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 хэн ямар ч Хараа! Хараа! Явъя. Манай машин штэ. Йоо. Йоо. Мунгаа. Йоо. Гэз хэдүүлээ дээл үздэг. Толгой шир үдээлээ дээл үз. Надад ирэх ямар хамаа вэ? Би бас тэгж байгаа нэг тэнэг хүн юм аа. Хөөрхөн байхгүй бол царай зүс мүсэн ч гэж хэрэг алга даа. Энэ ингэж шүү араа. Дөлгөөнөө. Хүн ер нь заа юу ингэж стрессэнд орж уурлаж бухимдахаар хүний нүдний доод талын зогт заа юу үрчийгээд унждаг гэж байна. Тийм болохоор энэ заа ингэж нараа. Арьсанд гүн шингээ тэжээл өгнө. Миний найз мэ. Чамд зориуллаа. Наа чи яах вэ? Тэр ингээл уурлаад идэв. Юунд уурладаг вэ? Энэ бүр утсаа ч авахгүй шүү дээ хараа. Утсаа авахгүй, холбоо барихгүй. Хүн нэг яах вэ гэц идээл биз тийм биз дээ. Тэр ч нэг ингээл сүртэй мэдээгүй юм шиг өнгөрөөчихгүй ир юм байж. <laughs> За миний найз тайвшрал та. Би ер нь чамд хэлдэг штэ. Хүн ерөөсөө худлаа ярих шаардлага байдаггүй байхгүй юу? А харин тэр хүнийхээ өмнө очиод бүх үнэнээ хэлэх юм бол хамаагүй нэр хүндтэй. Ойлгож байна уу? Мэдэгдэхгүй бол болоо юм шүү. Тийм ингээл гүрийгээд идэв. Юу сайхнаа чи юм шүү. Аа? Халаа мөн үү? Яасан? Яана мөн биш дээ. Гадаа шал сохтой. Яана. Чи тэг хурдан гар л даа. За. Оо! Яах гээд байгаа юм бэ? Хувцас арилгах юм. Ямар ичдэггүй юм бэ? Хурдлаастай Дөлгөөнөө энэ айл амьтан юу гэж бодох юм бэ? Гарлаа байж л та чи. Би хувцас хийжээ. Чи хурдлаач тэ Дөлгөөнөө. Отоогон. Хүй. Зүгээр үү? Чи согтуу юм уу? Архи уучихсан юм уу? Дөлгөөнөө, би чамайг юу ч болж байсан байгаагаар чи хайрлана за юу. Юу гэсэн үг вэ? Би маш сайн ойлгож байна. Би чамд ийм согтуу байгаагаа уул нь харуулъя гэж бодоогүй. Унаа уустаа уучлаарай за. За зүгээр дээ. Иймэрхүү юм байх шүү дээ. Дөлгөөнөө. Би чамд маш их хайртай. Би ч гэсэн чамд хайртай. Хүмүүсээ би Дөлгөөнд хайртай. Ой. Ваа! Замаар жолтоо. Йоо, би зүгээр. Бид гурав мэдсэн. Ариунаа Солонгог жирэмсний тест шалгаж байхыг харсан гэсэн. Тэнэг үйлдэл хийвэл тэр үйлдэл чиний төлөө хийсэн гэдгийг чи ойлгох уу? Баяр хүргэе. Аа болоход ээ. Нээрээ сонноос би энд нэг гайгүй охинтой танилцсан. За тэрэн дээрээ чи одоо бараг оройтч шүү. Жирэмсэн болчих. Өө, сайхан мэдээ байна. Би наа хүүхдээ чи өөр юм шиг харилцаа юм. Юу вэ? Тэнццээ. Чамайг тийм өндөр албан тушаалтай гэж мэдсэнгүй. Эгчийгээ ажилд оруулж өгсөнд баярлалаа Мэйдөө. Тийм гоё аппарат байна тий. Харин тийм аа. Хямдралтай байгаа дээр нь авсан болсон юм. Чи өлсөхгүй нөө? Хүлээ явж юм мэдээл. Гиздэг. Юу гизсэн? Би тэр чинь нөгөө гоё пицца идэл та. Ээ гоё шинэ хойны гиз гоё шүү дээ. Сайхнаа чамайг мэдэхүү гизэн дуртай гэдэг чинь. Хэлчих юмсан. Өө хэлээд үзээрэй чи. Яа энэ гиз нээрээ өглөөнөөс хойш эвгүй оргидох юм. Хэцүү дээ. Чи болооч. За. Чи одоо ямар заваарсан юм бэ? Юу жолооч би биш шүү. Энэ ах юу. Бас гиз нь хөвжиж бас гизэтэй гэдэг. Тийм Ариуна. Харин тийм. Тэгээ тэр үед нь зүгээр өнгөрсөн ч гэсэн одоо бодоод байхаар бүр дургүй хүрээд ах юм. Хүний байдалд оруулаад. <laughs> За. Дөлгөөнийг одоо хүртэл мэддэггүй юм уу? Аа? Гэрте байхдаа яадаг билээ? Нохой шиг унтаж гахаа шиг идээд дээрээс нам хамраа ч угаахгүй. Шал өмхийгээр унгаал байж идэв үстэй. <coughs> За за эргээд ирээ. Йой. Чи ч одоо ямар хайшин юм бэ? Хэл чимээтэй орж ирэхэд яа тий? Үгүй айлгаа хийж байгаа юм. Би сая хэл чимээтэй л орж ирсэн шүү дээ. <coughs> Гээд. Юу муухай сүнс сүдэр шиг орж иртээ. За яасан? Дөлгөөний тухай ярьж ирсэн юм уу? Үу, ямар Дөлгөөн? Манай найз. <laughs> Юу гэж би найзынхаа тухай ярьж байгаа юм? Нөгөө тий. Дөлгөөнөө гээд бас нэг манай найз хүүхэн байдаг аахгүй юу? Чи танихгүй. Дараа нь явахад танилцаарай за юу. Хөө. Чи ямар заваа юм гэдэг. Яасан юм? Чи над идэж байгаа чинь бүр ингэ бичлэг хийж байгаа сайхнад харуулчихсан. Харин тий. За сүртэй шүү дээ. Яасан юм? Дөлгөөн араа. Царай нь айгүй хөөрхөн. Хийж байгаа үйлдэл нь дандаа эсрэг. Харин тий. Йоо. Ёстой биш. Би гэртээ чөлөөтэй өөрийнхөөрөө байдаггүй. Миний найз залуу хараагүй бол болоо юм шүү. Энэ чинь ерөөсөө эмэгтэйчүүд байх ёстой асуудал шүү дээ. Та хоёр ч гэсэн өөрсдийнхөө муу мухайг найз залуучуудад харуулах хүсэхгүй л үстэй. Чи жишээлбэл Төвшинд. Би л өөрийнхөө байгаагаараа л байна. Нөө. Хүн зүгээр нь хоол идүүлчихгүй. Больё. Болиод шууд усанд ор. Одоо юу? Тий. Залхуу хүрээд байна. Үгүй чи ядаж над ам хамраа угаал та. Баахан сармис идчихэд. Би өрөөндөө ороод одоо ганцаараа унтна. Сүртэй. Үгүй Дөлгөөнөө. Үгүй. Үгүй гэсэн хүнийг яах юм? Хаяа ай наа чи. Ёстой бөгтөхгүй нэр. Янда. Йоо. Хийж байгаа нүдэнд харагдаад байх юм. Йоо. Оройн мэнд охидууд. За орой минь. Үгүй орой минь. Хей, энэ хүнд хоолны араас жимс. Уулзаад баярлалаа. Зүгээр. Түш. Дөлгөөн айцсан. Байгаа штэ. Дөлгөөнөө унтж байгаа. Оо, орилцсон биш. Түш унтж байхад нь жоохон харж байгаа юм болох уу? Оо. Тэгээ ч тий. Баярлалаа. Сэрээч вэ? Усны зардал 45 мянга. Нойлын цаас 15 мянга. Лууван 1500. Саван 2 мянга. Чи шүдээ угаагаагүй юм уу? Угаач л та. Ер нь шүү дээ. Хүн өдөрт 3 удаа амаа угааж явах хэрэгтэй. Үүнээс хойш өдөрт 3 удаа шүдээ угааж занш заа юу. Чи юу ч гэсэн цацчих. Би яах юм цацаж? Би амаа угаачихсан юм чинь. Үгүй тэгсэн ч гэсэн хамаагүй зүгээр цацчихаа. Цацахгүй ээ би угаачихсан гэдэг чинь. Яавал гэсэн нэг цацчих л даа. Цацахгүй гэдэг шүү дээ. Чи ч одоо яатсан бэ? Хийдэггүй хийдэггүй үйлдэлээ хийгээд нэг сонин бах юм. Йоо. Эрчүүд үүдээд ирэхээр ингэж өө хайгаал. Яасан? Надаас муухай үнэр үнэртээд байна уу те? Ээгүү тийм биш. Тэгээд л байгаа юм байна л даа. Өө бүр цаашаа харж энэ тэр. Хармааргүй байгаа юм чи намайг. Ээ зүгээр л биш тэглээ яасан бэ? Явъя. Хөдөл. За за. Өө 2-0. Тэгээ яг тоглохоор ингэдэг байхгүй. Чаддаггүй байхгүй. Сэргэлээ. Миний найз тэр майхнаас ч хутга гуйгаад авчих заяа. За за. За. Хой, уйдсан шүү найдвартай. Хөөрхий За, авто гарч ирж байгаа. Модоо зороод гац хийчих л та. За хэд байгаа вэ? 3 2. Сайн байна уу? Үу сайн байна уу? За сайн байна уу? Сайхан амарч байна уу? Сайхан амарч байна. За, өнөөдөр чинь сайхан өдөр байна. Гадаа гоё дулаахан. Харин тийм ээ. Юу нэг гуйлттай явна нөхөө. Өө за. Та ийшээ суугаач идэ амс. За баярлалаа. За сайхан идэ амсч. Аа. Юу? Аа, хутга байхгүй цөхөө. Хутга уу? Тий. байгаа байгаа. Байж байгаарай. Би хайгаадах юм. Миний хүн. Аа, систем маяг байна. Хүү. Аа, ямар гоё юм бас яа. Сайхан амарч байна. Сайхан. Сайхан. Ус гоё юм уу? Гоё байна. Би харин ирчээд ус руу орж амжаагүй л харин. Та хоёр бас гоё байгаа юм байна те. Үгүй харин. Аа, энэ хүн хутга гуйж ирсэн байх уу? Хутга. Тий, зүгээр л Гоё байгаа юм байхгүй би хутга асуу. Хутга! Хутга гоё байна! Аа, хутга гоё байна! Гоё. Лууван салат. Гоё орлоо. Цэвэр сэлээ би. Аа, гоё. Янз. Яа. Зөндөө их мэдсэн чи. Ядраад нойр хүрчлээ харин орж унтлаа шүү. За. Уучлаарай. Ой! Хоол идэ чи. За одоо очлоо. Юугаа бодоо суугаад идэв бэ? Ой, хоолоо идээсэй. Хоол идэх сонирхол алга аа. Үгүй байна даа. Юу болсон? Аа, манай найзад нэг юм тохиолдсон гэнэ. Юу? Манай найзын найз охин жоохон бохир гэнэ. Тэгээ тэрийг нуугаад байдаг гэнэ. Тэгэл тэрэнд нэр ямар хуу зөвлөгөө өгвөл зүгээр юм бол доо гэж бодоод. Ер нь амьдрал дээр эмэгтэйчүүд чинь эрчүүдэд гоё харагдахын тулд тэгдэг юм шүү. Харин манай солонгол тэр байдлаа жоохон засмаар байгаа юм даа. Тэндүүрлэн талан байгаа юм даа. За, хоолоо. За, цагш орлогоо. Тэрийг тавьчихсан уу те? Йоо. Яаж н гайгүй юу хөшөө? Өчигдөр шал балай юм. Би ер нь өөрөө л тэр хутгандаа явдаг гэж тий. Харин тийм шүү дээ. Солиорч юм уу? Та хоёр чи тоглоод намайг тоохгүй байсан биз дээ. За одоо битгий уурлаа найзаа. Одоо сайхан шорлогоо идчихэд гурвуулаа энэ гоё усанд ор идэх үү? Гол. Яа. Ийм гоё өдөр чинь тийм үстэй. Яг. Мөрөөрөө гэртээ л байж идэг байж. За зүгээрээ минь заа. Зүгээр болчих штэ. Наад жоохон мөрийг бариад идэхгүй. Зүгээр. Зүгээр бай. Хамаг би хүндэр байх чи яах гээд байгаа юм бэ? Тэгнэ тэгнэ харахгүй аа. Чамайг би энэ болорсон байгаа шүү дээ хөөрхөн. Хүш. Би жоохон байхад ингэдэг байсан штэ. Биеэ ингээд элсэнд булуулчихаар хамаг биений нөгөө болроо арилдаг гэсэн штэ. Тийм үү? Тийм. Толгойг нь гаргаад ингээ бүх биеийг нь ингээ элсэнд булчих юм бол нэг шарх зурж аюу хурдан идэгдэг байхгүй юу? Эсэргэвлэг булчих л та элсэнд. Ядаад ах юу вэ? Тийм үстэй. Нээрээ тэгэх үү? За зүгээр бай. За цаашлаад над нүдний чинь хүүх мөх чинь арилгах чинь билүү. Зүгээр бай заяа. Одоо бүр амьдаар нь буулах нь намайг аа. Зүгээрээ. Шидэ. За чи зүгээр хурдан шорлогоо идэ хурдан наад нэг юм алга болгох юм бол Яах гээд байгаа юм бэ? Зүгээрээ босоод ирээ. Нээрээ тэгнэ. Чийгтэй элс чинь хүний өвчнийг авчдаг байхгүй юу? Тийм ээ минь ээ. Нээрээ авчдаг юм уу? Тийм аа за баяр. Ёо яаж яаж. За за. Оо тий өвдөж байгаа өвдөж байгаа хайж байгаа. Шилээ зүч. Оо тий бас стилтэй аа. Чи яаж яваад байгаа юм? Угаасаа ингэж явмаар санагдаад байна цаанаасаа. За наашаа. Эдгээр. Битүү болно шүү. Аа за. Одоо тэр талаас нь заяа. За. Намайг эндээс тусал авар. Оо Юу хийж байгаа хөшөө? Оо сайн байцгаана уу? Сайн сайн. За сайн байцгаана уу? Сайхан амарцгааж байна найзуудаа. Хөгшин чи энэ үхэн зугаалж яваа юм аа. Хөгшин хөдөлж чаддаггүй. Cheers. Нээрээ хөдөлж чад болохгүй байгаа юм уу те? Чаддаггүй. Найзаа ухаад гаргаад өгөөч. Хөш энэ шилийг хараа. Аятайхан юм шүү. Харин дажгүй юм шүү. За байж байгаа хөшөө. Үгүй. За за хөшөө. Яаж ийнэ өө? Ямар юм хөшөө? Найзуудаа. Nice байна заяа. Мэ. Хей, хей, харин, манай харин. Ямар зогч ийн хөшөө. За, Баярлалаа. намайг сулжаач хөөе. Оо сулжаач гэм хоёр. Мөхөдрүүд алан шүү та нар. Шил авчаад лаач хөөе. Юу гэнэ? А? А? Юу гэнэ ой? Юу гэсэн? Юу гэсэн? Нана болгоомжтой бай заа юу. Хаяа штэ. Та хоёр яаж намайг сулжаач гэм үү? За яах вэ? Эр хүний замун үзүүрт уулзлаа мөхөдрүүд минь заа юу. Та хоёрыг би таарсан газар. Чүм юу гэдэг байгаа юм бэ? А юу гэж? А? Юу гэж? Томато заа юу? За. За сайхан амарцгаа. Болгоомжтой эндээ амарлаа хөш. За сайхан амарцгаа. Болгоомжтой. Эндээ амарчээ тийм баяртай. Ямар хөгийн гарууд вэ? Ямар хүний үнэргүй новшнууд вэ? Туслаарай. Ханга яаж байгаа юм? Чамайг гол руу ороод ирэхээр яаж байгаа юм бэ? Хараа тийм биш шүү дээ надад итгэлтэй. Ой миний хайр. Ой. Ой би нэг хайр гэж дуудаад байгаа хайруудаа. Эцэг хайр нь байна. Хайрыгаа авраарай. Хайр. Хайр. Аа. Аа. байна уу хараа? Чи сая миний хайрыг хайраа гэсэн үү? Би нөгөө хүн хүнтэй хайртай байдаг шүү. Чи сая хайраа гэсэн! Туслаарай! Хангай! На жоохон халуун шөл болчих. Салаарч юм уу? За битгий уурлал даа. Өчигдөржингөө чи тийч нэг булш шиг хэвтээ үстэй. Өлсөж байгаа шүү дээ юм аа. Та хоёр намайг яаж байгаа юм? Аа? Элсэнд булчаад өдөржингөө шөнөжингөө хаяад тахтай та хоёр. Уучлаарай. Би шөнөжингөө орилсон мэдэв үү? Туслаарай! Авраарай гэж шөнөжингөө орилсон мэдэв үү? Үгүй би ч гэсэн бас энэ гол дотор явж байгаа хөлөө бэртээсэн шүү дээ. Тогч нь мэдэв үү юм уу? Миний хаячаад. За мэ халуун дээр нь жоохон шүл уучих л даа. Халуун юм уу? Халуун дөнгөж сая хийсэн юм аа. За миний зуучгаа. Йоо. Йоо. Там хоёрын царайг харахаас дургүй хүрч ир мэдэв үү? Би юу ганцаараа идлээ. Баларсан юм. Өчигдөр ч одоо юу болчихоо? Амралтан сайхан амрах гэж ирсэн биш үү? Баларж байна тий. Харин тийм. Хоёулаа юу хийх вэ? Хөгжилдөө л дөө. Зугаатай юм л та. Ингэх үү? Үхэр тэргээр зугаалах уу? Үхэр тэргээ. Тий. Энүүгээр үү? Тий. Тэгээ л та. Би жолоод тийш заяа. Юу ч хөгжилтэй. Яана гайг байгаа. За одоо гурвуулаа амралтан дээр жоохон онцгүй болсон ч гэсэн буцах замдаа гоё цоглог явна шүү аа. Тэгнэ. Тэ? Сэргэлээ. Би найз одоо битгий уурлал даа. Найзынхаа уучлаарай. Яах юм би найз юм уух юм уу юм идэх юм уу яамаар байна? Салаар! Там хоёр хүнд ав балаад байгаа юм уу? Яагаад байгаа юм бэ? Аа? Миний царайг харж гин үү? Чи би ийм царайтай болчиход яаж буцах замдаа гоё хөгжилтэй ай ай явах уу? А хөгжмөө унтраа! Хүнийг юм болгож чи өөрсдөө нэг рок дуу сонсоод хөгжилдөөд явж гин. Йоо. За миний найз одоо уурлахаа больчихоо штэ. Даагас! Мэдэв там хоёр. Хэнээс болж би ийм боллоо? Арайч тэ нэр би хөдлөх нь битгий амьсгалахад надад хэцүү байна, ойлгож байна уу? Би буцах замдаа унтна. Тийм болохоор хөгжмөө битгий чанга тавиарай заа юу? Юу хөгжмөө битгий асаа. Өөртөө сайхан юм эдцгээ бууцгаа. За. Тэгэхээр чинь Өө чи одоо юун тооцоо гаргаад байгаа? Аа энэ гэрийн нэг сарын зардлыг гаргаж байна. Гэрийн нэг сарын зардлаа. Тий, хэрэглээний зардал. На 0 цаас чи ямар өндөр гарч байна. Харин 15 мянган сард. Тий. Надад энэ сард 7500 болгоо. Сайхнаа. Найз нь чамаас нэг юм асуух гэсэн. За. Найз нь нэг найз залуутай болохгүй юу? Өө за. Тэгсэн чи харин амныхаа эвгүй үнрээс жоохон санаа зовоод. Тэгээ харин яах вэ л гэж асуух гээд. Амны эвгүй үнэрээ гэж. Наа чи их ноцтой шүү. За, би чамд нэг зөвлөгөө өгье. За. Нэг эм байдаг۔ Нэр нь юу лээ гэж. За, би санахаар хэлнэ за юу. За, чи тэр эмийг аваад уучих за юу. За. Тэгэл нам. Нам уу? Нам. Яг уу? Яг. За, юу вэ? Найз нь тэгвэл тэр эмний чинь нэрийг бичиж авна шүү за юу. Би явлаа. Байна. Яах вэ? Санаа л заларч байхгүй юу? <laughs> Тараад өөр ажилтай юм уу? Тэгвэл тараад уулзъя. За. Ямар нэг юм болсон юм байх даа. Амталгаат худалдаа явагдаж байна. Ингэж өгөөч. Ингэж өгөөч. Ингэж өгөөч. Ингэж өгөөч. Ингэж өгөөч. Инг. Чи одоо ямар сүртэй юм бэ? Наадмуу жижигхэн байхнаа чи өөрөө барьчаач тээ. Бид хоёр тоглож шít. Чи гац нь хаана байгаа юм бэ? Мэдэхгүй байх чи хайгаад олчих. Чи яг улаан хүүрлээ үхээ. Ингэж өгөөч тээ. За, би чамд гоё хөөр өгье. За тэг. За. Оп. Ма. Ма. Хүү. Чи доогуур хүрэх ёстой шүү дээ. Хөөш. Гац нь байхгүй шүү дээ чи. Йоо чи яа. Заавал гацаар явах гээд байгаа. Гадаа ийм гоё явах чи наадмын майхан чи хийсээ явчихвал гэж. Гацыг хатгах ёстой байгаа үстэй чи. За тэгэл нэг өөрөө аргал өөрөө аргал. Ма. Чи машинд үлдээсэн биш үү ой. Хөө. Ой. Энэ модыг зороод найз нь гац хийчих үү. Тэгээд тэг. Юу яан за юу? Чи наадахаа барьчих. Найз жоохон байж байгаа та хоёрт гоё шорлог хийж өгье заа. Гоё. Ош ханга хутга аваа. Хутга. Хутга байхгүй шүү. Чи энэ аваар яваад хүн амьтнаас хутга зээлчих за юу. За юу яриад байгаа юм бэ чи? Ма. Хутгагүй бол энэ чи би яаж зорж гац хийх юм бэ өөш. За хайгаад олчихоо. Ма. Тийм ээ, цаа чи нэг байх юм биш үү? Гуйчаач тий. Юу чи хүн зараад байгаа юм бэ? Гоё гоё. За тэгээ. Удаан хийсэн. Чи өөрөө гоё өөрөө Удаан зүг. Хүн нүүр амаа будчаад хамаг байдаг хөөрхөн дээрээ тавиад гараад ирчих чи хөөрхөн ч гэж хэлэхгүй юм даа. За хөөрхөн байна, хөөрхөн байна. Йоо, хүчээр хэлж идэл. Чи ч бүр хайр нь хүрчжээ, уйдчич те. За яасан байдалгүй нэ зүгээр л шүү дээ. Юу ч тийм байд. Чи нэг л сонин байна даа. Түрүүн залгахад утас муцаа авч мавахгүй юу? Ээ тэрэндээ биш жоохон ядарсан юм байлгүй дээ. Нэрээ ядраад байгаа юм уу? Харин жоохон ядарч ш. Тэгвэл ядаргааныгаа хүртэл өлсөд өгөө. А за байж байгаа. Юу юм наа чинь? Амны гаа. Аа. Өдрийн хоолыг идсэн. Тунгаа. Найз нь ам цангууд яа гэдэг шүү заа. Яа. Тэгээрэй. Одоо бараг Бараг болчихсон биш үү? Болж гинүү зүгээр үү? Овоо хүнд биш үү? Дээрээс дараа тэгээ бүр хөлж болохгүй юм биш үү найзаа. Зүгээрээ зүгээр. За миний нааш хэсгийнхаа хөрсөнд. Ой! Чи бод яагаад байгаа юм бэ? Тоглож штэ. Муу ёстой тоглоод тахтай. Боловч явж байгаа чи. За бид хоёр эргээр жоохон явж байгаа дэрий заа. За найз нэг байж. Нар гэл ба тань байж. Аа, би чилээ. Эй, за шилээ. Ой, нөө. Оо. За. Найз нь энэ хүндээ сайхан унтаж амарлаа шүү. За. Аа, сайхан юм. Хэний юм ч та утас нь бас яагаад холбогдохоо больж юу? Хүй. Чи харайгүй юм уу? Харайгүй. Хүй яасан? Сэтгэлээр унаад байгаа юм уу? Хүш хоёлаа явж сайхан сэтгэлээ сэргэтэл гэдэс идэх үү? Гэдсээ. Тийм. Па би тийм юм За л та. Үгүй би дургүй. За больчихлоо байхгүй юу? Аа, сайхан байна. Юу ч болтоо. Халууж байгаараа өөрөө орно. Энэ нээрээ үнэхээр гоё байгальтай газар юм а тий. Харин тийм ээ. Гоё юм байна. Нөгөө сэргэлэн чи яаж байгаа бол? Яавал гэж тэ өшөө жоохон хэвтгээ. За. Жоохон ийш явах уу? Одоо гар болоогүй юм уу? Гоё шүү усан дотор. Я я я. Оо яач вэ? Я. Яач юу та? Я хөл рүү нэг юм атгах зоогдчихлоо ёо. Оо яг балай юм бэ. За нааш. Я. За байж байгаа шиг. Шилэн дээр гიშгч гიშг боллоо. Яа. Яа. Оо яг балай юм бэ. Оо цус гарчихсан байж шүү дээ. Яа. Яана. Үш аймар болчихсон биз дээ. Ёо. За би нэг гүрийж яагаад машин руу явчихъя. Ёо, жоохон зөөлхөө. За тэгээ тэгээ түшээ. Ёо, энэ гол дотор яах гэж ингэж шил хаядаг байна. Харин тийм ээ. Ёо намайг дараа алчмаа. Ёо. Яа, байж байж зөөлхөө ороо яа. Яа. Ой, Төлгөн! Ой! Одоо сайхан орж ирээд намайг асуух юм бол өнөөдөр ерөөсөө гэрээсээ гараагүй өдөржингөө гэртээ байсан чи тэр ойлгосон уу? Би яаж мэдэх юм бэ? Тийм тий. Йой. Сайн байцгаана уу? Хаалга ч онгорхой байна. Дөлгөөнөө байна уу? Бага. Сая орж ирсэн өнөөдөр ч ингэ гэртээ байгаа шүү дээ. Яасан? Өрөөр нь очиж үзье. Өрөөндөө байгаа. Чи одоо юу та? Оо! Юу хийж байгаа сайхан аа? Өө дими. Өөрөө нөгөө нэг гоё хонины гэдэс идчихээд цайны газараас гарч ирсэн хүн мөн үү? Гэдсээ. Тэ. Юу гэц? Уул нь ч хонины гэдэс би сайн сайн л да. Тэгэхдээ хурдан гүйжэлээ шүү. Юу яриад байгаа? Би юу ч ойлгохгүй байна. Битгий мэдэн будлаад ээ. Ойлгохгүй байна ч гэж. Би бүгдийг нь мэдсэн заа юу. Ер нь үнэнийг үнэнээрээ байвал их зүгээр шүү Дөлгөөн гуай. Үнэнээрээ байвал энэ тэр гэж чи юу яриад? Би түрүүнээс хойш энд ингээл ном уншаал байж штэ. Чи харин надад саад болоод байна. Цаашаа гар даа. Дөлгөөн. Чи нэг юм мэдэж ав заа юу. Намайг худлаа ярьдаг хүнд дургүй гэдгийг чи сайн санаж бай за. Ямар тэнэг юм бэ? Харчихсан юм байх даа. За ямар нэг нотлогоо байгаа ш. Яа. Гүнгэд энэ хөлбөр. Ой. Ангаа. Аруна. Цаг хэд болж байна? Найз надаа гаръя. Ангаа Аруна. На одоо гаръя найз намайг аваарай. Ой Ангаа. Аруна. Ангаа Аруна. Хоёр тэнэг чинь намайг мартаад явчихсан юм биш үү? Ой Ангаа Аруна одоо босоо намайг гаргал даа. Ой Ангаа. Аруна! Хоёр тэнэг чинь хүн орхиод явчихсан юм биш үү? Ой Ангаа Аруна туслаарай хүн байна уу?.